아, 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 자, 누가 와라. 아, 그게 하려니 웬다. 오픈 니 양크네 하여 떠나라 있으시지? 오! 이모! 아, 들이. 미니 흐스티치 떠나 하래. 너 터진. 야, нэгнийхээ нүд амаа татчих уу? Аястайхан нэг тал руу гуулгаараа. Аа, бас яачваа. Унаад томдлоо. Ээ чаав, ээ чаав. Аяг. Ий чамд хэлээгүй юу? Хүүхэд тиймс битгий идэвлээ гэж. Сүүгээд юмдаг л үү. Хүши, чи чинь хүши өгчтэй хондоог үүдсэ. Ау, сүүгээд. Да, да, юм өгчээ. Эй, чаас, эй, чаас. Ай, эн танай төмөрэй юу? Одоос хүн ирээд тэгэд надад бэлэг өгөөд. Аа. Бэлэг өгөөд л. Тамал чачи ирчтэй. Төрөл садны хань чинь. Үгүй аавын найзынх нь хөөгсөн. Thank you.
Энэ хөдөө газар ийм сайхан бүсгүүтэй очирна гэж даач зүтэлсэнгүй. Болооч та чи яаж байна? Альва. Хэрэггүй. Альва. Альва. Ну, цай боцглолаа. Алийн нөх юм бэ? Төрлөч! Алийн ч өхгүй!
Юу вэ та чинь унтааг байгаа юм уу? Гадуур амт яваад юм шинжлэх байх шиг байна. Миний ноор хүрдэг вэ? Залбан нохолооч. Биш. Яг хоёр хөлтөө ахмад толгой таймдаг. Аа. Амтан байхтай явах үү? Хамгийн гойлох чинь нэг хайшираагаад өгөө. Дэш зогооч. За. Хатас явай. Үгүй. Би захан арчхад болчих юм. Ажмагийн аав, манай аав хоёр. Нэг өнө цэрэнгэл. Тавхтад. Гэт аапмаг. Замдаа дайраад гараарай гэж. Май. Шараа ярив. Хадан дүүрэл үүдэх. Үзэн ч ото, ягаад өгсөн юм байгаа үйдэстэй. Талис. Жигээр отхов. Нэг их отхгүй санаатай. Манай хөдөөч, ойтхартай дөө. Харин ч юхэдэй газар тарт. Өхө, энд чин жимс чихтэй хэнх гэнэ. Жимсэ. Ао байгаа лах уу. За, тэгвэл ахгүй нэг ай ойчхаж. Миний долдаг гэж юу байх бэ? Жимэн гэж хөтэйхэн. Та ч гэсэн. Наад гашуун нисүү юм адалт хийвэл зүгээр ах шүү. Тэмдэглүүлэх гэсэн юм аа. Одоох. Манай сүү хэдэн литр болоо? Чиний саасан сүү миний чэйдэнд яваа. Хоол идэх үү? Би хоол идэц. Амсэл та. За. Та нар модод яваад хэзээ ирэх вэ? Заавал хэд танах вэ? Юу гэж? Зүгээр ээ. Юу хамаа бэлдсэн юм уу? Надад бэлдээ.
чи хоёрт манай хор олох байгаа. Заа, нэг л болохгүй байна. Син дай л гэсэн үг. Чамд юм бол байцах юм. Хөлөөч гар. Яа таах. Эсвэл хоёлоо гал дараач. Тэнд би чиний зургийг хэд цахан дараад өгье. Яах юм бэ? Би чиний зургийг сэтгүүлийн өрөн дээр гарганаа. Бүр календар дээр чсэн гарч болно шүү дээ. Энэ бол чамд ховор тохиолдол. Баяу. Ташка, өөр хүмүүст өмсөж болохгүй юм уу? Гаамаа их чи яасан? Би л авч чадахгүй. Аа дэмсгэ тахта яхад энэ олон онцгийн хүнээс гоож авчихад тэгээд хин дэмсгэт юм бэлээ. Биний юм навширсан балай ажилтай хүн л дээ. Юу н балай байгаа? Харин сайхан ажил биш үү? Сайхан сайхан л даа. Би их хүмүүс ойлгохгүй шүү дээ. Юу гэж? Би Монгол үндэсний хувцсаар дагнаж эрдэм шинжилгээний ажил бичих гэж байгаа юм байхгүй юу? Тэгээд энэ ажлаараа хөдөө хатгуу явж хүн амьтантай уулзаж сурвалжилж суудлалж өдөр шөнөгүй сууж ер нь тэгээд бишхүүдэл ажил гарддаг шүү дээ. Энэ ажлаар л цэцгийнүүдээ усан төвөлхөн одоо цэцгийнүүдээ золтой ажиллахчихсан гээ. Чи бондо сонсоо. Дуусах. Чи мэдчихэл одоо сүйд болох байх гэдэг. А тийм үү? Би ямар чиний өөрт хэвтэй гэсэн юм уу? Шивад алгуулчдаг байна. Хайч авдэ. Манад очиод л гамаата бор суугаа гэж би очиод явуулчихъя. Доноо сэгдгүүх юм аа. Цаадах чинь бүх нойртэй, бүх нойртэй. Чи чинь одоо л осож байгаа юм. Чамайг харагдахгүй болохоор нөгөө эврэндээ явчихсан юм болов уу гэж бодлоо. Эврүү. Эврэ хаваад ит. Гүйтс. Ашхаа. Орд чинь манай тэрийг хулгай хийхэд юр унтуулсангүй. Аа тийм үү. Ятраа таг унтцсан байлээ. Хоштон. Чи намайг жимсэнд авч явах гэсэн яасан бэ? Ээ. Одоо жимс болоогүй л байгаа хаа. Болсон, болсон. Хоёлоо маргааш юм аа. Аа? Маргааш л амжихгүй. Бод витрийн сумын төв рүү цэцгээ ачдаг өтер. Юу? Тийм үү? Оо, нэрэ тийм л дээ. Олон би чамтай хамт явъя гэж бодсон юм л дээ. Эй, хүм. Бай бай. Наа. Чөтгөр шиг холцноос чинь морь үргэд байна шүү дээ. Миний энэ дэлийг өмсөд март. За. Хм.
юу хараад гөлийчих вэ? Нар шараас өмнө зүсгийгөө хүрлж өгье л дээ. Йой, йой. Ажма, урт халдан өгсөөд явахлаар тулах ихэнд нээх жимстэй сайхан хотол биш үү дээ. Тэн дээс л дүүгээрээ. Би мэднэ аа. За хоёр бит юу ороод гараад. За. Тэмдэглэсэн, тэмдэглэсэн. Queen Donna-г нэг шалгаж үсэх юмсан. Эр хүн гэхэд. Шал шал хийгээд байдгүй. Бушуу тайлцгаа. Queen. Илүү хэлээд. Миний шал шал тэгч ямаа байна. Тэр ууданд, модон дотор юу болчихно гэж бодож байна. Ёстой. Таны би гайгүй юу? Нэг хоёр маань арай төрч хүмүүргүй юм аа. Тэрч үгүй хаа. Харин нөгөө хадсах нь отол явуулж чагаагүй бол. Юмс тэгээд элбэг байна уу? Хаврах юм аа. За явцгаая. Чу.
Сайн альма. Сайн. Тийш нь хийчихв. Биш ээ. Яасаар ирдэг юм бэ? Алима ягав. Одоо бүр байтлаа. Точно дарддаг бол. Долоо литр. Долоо 300 шүү дээ. Би мэдэж байна. Ахиж ингэж ороод ирвэл сүүгэ чинь ахгүй гэж байна гэж цаахтай хэлээрэй.
хав юм биэл. Би ч одоохон байндаа л байна. Чи ингээл ухаантай шүү. Нэрэж хөдөөний хөгсчүүлд хат газар хэцүүлтэй. Ирэнч тэгэд одоо юм юм хавцсан цаг шүү дээ. Харин өвөл тийшээ махс өхөлдөх үеэр би унаатай ирж та хоёрыгаа аваач. Тэх байлма. Одоо очингуутай л би эмлэх хөөцөлдөж хөгшний биеийг тэнгэрүүлэх арга хайж бай. За юу? Чи өөрөө л мэдлээ. Байлма. Унаа би тэр энийг төв хүрж өгчөд орон санаас өрн хүрээд ирнэ. Энийг юу удаа гэж тэ. Яа. Э. Даамай юу. За тэгээ замда. За сайхан танилцсан да. За ахтай сахих байх юу байна? Ах чинь өвөл ирэхт чинь бэлдээд л тавьчихаг байна. Надад сахих юм юу байх вэ? Харин та ирд хэлэх юм байвал надад хэлээрэй те. Надад юу байх вэ? Харин донод энд бай. Тэгээ чи өвөл ирэх юм уу? Би өвөл цаавал ирнэ. Арай энэ шиг явган утга ирэхгүй байгаа ч те. Ямар ч хилгэсэн өөр ингэсэн унаатай л ирэндэ. Онгоцоороо, машинаароо. Хотоохон чихэнхэн л машинтай. Зарим нь бүр онгоцтой дуулдах юм. Би тийм баямны нүршилтэй. Баям биш гинэ. Тэгээ яах гэж миний цэцгэ усан юм.
би. Би чиний цэцгийг гарч хуряггүй. Худлаа гэвэлж очоод үсэхгүй. Тийм би чи. Алима чи хайтай. Би Алимад. Үнэхээр хайртай. Тэр юу гэж? Намайг хайртай гэдэг мэдэх үү? Мэдэхгүй. Мэдсэн ч та хоёр явдлаа татгүй. Мэдэхгүй гинэ. Патгүй гинэ чи мань! Хой хой! Аваа хүүхдээ сууж яа! Эцүү дагаж чи хой юм байхгүй юм! Хой хой! Ай, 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 нүүлгээд өгөөч гэж бодит хэлсэн юм уу? Амхан домоон гэрээг авах жирэхтэн дайм хэлсэн юм сан. Манах шиг өдээд намарчаандаа сууж байдаг альчгэж байхгүй үйцтэй. Ядаж энэг хэдэн үнээ молыйх нь хамар хатах юмгүй хэцүүдлээ. Шамарган цогсохгүй. Сүүлдээ цас олох ах уу? Гаднаа төршгүй болох нь. Харин мэлтэй. Яа төшүүл мэлээ. Муу Донал түлээ төш бацааж өгөөгүй болч хэцүүдэх байж дээ. Хөрх юм уу Донал маань яач юу гэдэг юм бол тоо. Харин ээ. Ерөөсө чамаас л болчихгүй. Хоёр эрийн хооронд яс хайж зодоо нүдэн болгоод. Одоо тэгээд. Та ч гэсэн дээ. Би яач хав. Хүйш. Донаг та эхлээд нүд үзүрлээлээс. Одоо болохоор магтаад л. Хан цахнаа. Бэлчинийтэй хүнтэй толгой холбоолоод нүдэн нэгж бодсноос биш.
Өнгөрөл явчих уу та? Тэглээ ава. Дата манай орсгорч, алхах хүн хавардажээ. Нурач хүртэл сагсал цаталтай гэж явдагсан. Ава. Цайга ава. Ава, нөгөө махчин гэсээд шүүс нь гоочод болтгүй. Яах вэ? Тэг тэг нэ. Уг нь үйл төгөл дүртэл гэж хадгалсан юмсан. Ирэхгүй юм шиг байна дөө. Одоо ч ирэхгүй баха. Гата, хэзээ ирнэ гэж хадгалахтай. Цаад махаа бот хийчихсэн дээгэдтэй хүм. Нас нөгөө байхад үйлс төгөлдөрөхөө зэрэг болов уу? Арийн хэж алсан шүү. Альма тагаа уурц уу? Юуных нь альма байх. Цаадах чинь эхнэр хүүхдтэй хүй юм байж. Чамд би сэллүү. Үйлс төгөлдөр гэртээ алга. Авгаа надаас бахан цэрвээд. Хаашаа явсан хэлчихгүй л байна лээ. За тэрч яах вэ? Бош ухаанд нь нутаг бацхан. Юу гэнэ? Гүчичэр ганц хоёр жилдээ эндээ ажил хийгээд надтай тохирсон биш үү? Босохгүй. Муу орон гэр маань хэцүү дээ. Данаа минь дээ. Өдөрт ямар сүүс айлны ажил байх биш. Ядахтаа зүг болгоод явал та. Би чамайг ажилд оруулгээд нэг пүүсний эзэнтэй тохирчихсон. Харин эх. Өвгөө мэдээ. Эхлээд өөрийгөө яахан өөдөнд татчих. Чамайг юунд яраад байгааг чинь би мэдчихлээ байх шүү дээ. Юуны өмнө ажил хийж хэд гурван төгрөг олж авах хэрэгтэй. Үнээрээ тэгдэг чинь билүү? Тэгэлгүй яах вэ? Сагийн эргэлт сум шиг харван өнгөрч нэг л мэдхэд зун ирчихжээ. Тэр зунаас хойш агрын гол хоёрнтоо сөнгөн төрж альма өөртөөгөн адилхан хонин борнуудтай хөөрхөн хүүтэй болжээ. Трактор яагаад? Трактор эвдэрсэн. Чамаа ерхий дуудаад найзыгаа гуйсан юм. Ой, марцнаас чи үйлс төгөлдөртөө уулзв. Би уулзсанаасаа хайчаад гэрээр нөтсөн алгалаа хэлээ. Тэгнэ тэр гаамаа гэж нэ ангалцсан юмнаас болж байхгүй юу? Хаа хамаагүй хүнд хамаг байдаг юм өгөөд л явуулж байдаг. Тэр судалдаг, барьдаг, энэ тэр эрдэмтэн гэдэг нь хотлоо юм байж.
Яхтай хүн амьдрахын төлөө юу чихээ суцгаа байдаг юм байна. Энэ өнгөрсөн 2 жилийн хугацаанд их хилийн үзэл. Оо, унаа илээ. Ая сооч. Оо, зам байруу дана. Сайн сайн. Би танай гэрийг хураачих. Манай тачхан байгаа биз дээ. Шоу дарамгүй дуу яасыг. Хиний би. Дарамгүй. Тэр зөв шүү. Манай энэ хүн танихаа хаяад удаж байгаа. Сайн явж ирв үү? Алий юу? Сайн явж ирлээ. Та сайн сууж үү? Сайн сайн хүүга. Сайн уу? Сайн. Та энийг барьж. Та энийг барьж. Болж байгаа мó? Наад биш чинь. Танай маань ирчээд байхад хүртэлгүй яхад тайх юм. Бэлэн тамих. Yo gamba, gamba, zanas. Тийм байна. За тийч яах вэ? Чи буттаа уулзв уу? Уулзахаар барах уу? Яа чи? Лосон гэр хоёр гэртээ зав байлаа. Сонноос бод бий дахгүй болсон байх. Ийм үе ямар сайн юм бэ? Цаад чи бүх хүүхдийн мөрөөс толсон амт нь штэ. Хэ манай өгөө хүрээд ирлээ гэж. Зая, цаадаа дэге сургалт нөхч үү? Араа хийж сургалт оруулаа. За. Гэхдээ чи цаадуудынхаа юмыг бэлдээд өхөн яадгийн? Яасан. Бол түүгийн цагаан талгаа ном. Ба түүгийн биеийн тамирын хуртал. Эрдэнэ хөвгийн багштныг тархууны айл төмийн мартуулсан байхыг. Асуулж байгаа юм. Яа. Хотлаа ангацхаа төөр юмгүй.
яв чаалхи. За, одоо хоо. Тэгээ тэгээ. Манайхаа оч цаав. Хоёул ийш. Тэгээ юу болов? Угын чиний такси юмыг бараг бүтээчихсэн. Төрмийнхаа юмыг горшоо дарагтай яриад тохирчихсон. За. Чиний хэлдэг нөгөө хүнтэй чинь уулзлаа. Намрын дунд сарын шиний гурав. Их сайн өдөр юм гэн дээшгүйд. Баяжин юмтай мэнг суудлын таарсан. А чиний ивэл өдөр юм гэн аа. Гэлээ. Агрын гол үерлээд л нөгөө аршанд явсан доналга яасан юм бол та? Готонаа майна өглөөгөр гол гарахаа мэдэх байгаа. Ухг нь хашир хүнс. Thank you.
шүлжээ. Газар дэлхийн амьд судс болсон энэ гол хүний жаргал зовлон хувь заяаны дундуур энэ зөвний тэртээгээс бүрэглэн урсаар амьдралаа гэж 13 сүлжээч.